За аймгийн начин Мягмар сүрэнгийн барилдаанд үргэлжилж байна. Улсын оврог Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн энэ даванд Завхан аймгийн бөх сумын зан Загсрангийн нямдарчтай онол таарсан хүч үзэн барилдаж байна. За аймгийн өрөөс Амгаланбаатар бүх юм барилдааны нэгэн даванд Увс аймгийн Малчин сумын бөх сумын зан ориглохтой онол таарсан хүч үзэн барилдаж байна. За сумын зан ориглохын хувьд бас бүхэн жилүүд барилдаанаар барилдадаг энэ улсын зан тулгаа улсын начин сумын янарын одоо бас дүүгийнх нь хүүхэд Алдар спорт орны бүх аймгийн өрөөс Нямсрангийн Амгаланбаатартай онол таарсан хүч үзэн барилдаж барагдлаа сая. За энэ аймгийн арцах таны бэргэний барилдаан барьцуул асалдаад явна. Улсын оврог Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн давлаа. Сумын зан нямдарчтай энэ даванд онол таарсан. Улсын оврог Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн давлаа. Аймгийн начин Мягмар сүрэн аймгийн арцах тань бэргнэр давлаа. Толгой зориулж бярдаж мушгаа давсан байна. Аймгийн начин Мягмар сүрэн дөрвийн 7 хоногт Монгол өхийн өргөнд улс аймгийн алдар султай 128 бүхийн барилдаанд их шөвгийн 4 жил орж үлдсэн. Аймгийн начин Мягмар сүрэн Даян дэвч группийн бүх улсын начин Батсангадын чимэд бундан давлаа. Баян хонгорын аймгийн начин ламдар жоргороо давсан. Сууйлдсан байна. Яг өрөөлдөд ингээ суулждаг. Хар давхай гарan суулаад авсан. Мягмар сүрэн мордлоо. Мордоо дайрсан. Машка түрээ дайрсан давлаа. За бяртай арсан госол битоо бярлахаж давлаа да. Төвөнгийн угтаал залуумсан мөрөдөх Монгол улсын оврог Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн аймгийн өрсөн баяр жавхлангаар 3 давж байна. Мордоо дутуудангууд нь голлоо түрээ дайрчлаа. За Монгол улсын одоо алдар тавраг Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн 3 даваад өгтөрч явна. Нэрэмжит барилдаан гэдэг бол одоо тухайн үнийн алдар гавьяаг одоо тэмдэглэж ирээдүйн хойч үедээ таниул сурталчилж байгаагаараа бас их ач холбогдолтой. Жанчив дорж гэдэг бөхч нь одоо бас ийм сайхан бөх хүн байсан юм байна. Саан бөхөр одоо ингэж улсын шигшээд бас барилдаж явсан юм байна. Хөдөөчхөн дээд сургуулийг төгссөн юм байна. Эрдэмтэн хүн байна. Олон арван ном зохиол бичсэн хүн байна гэдгийг бол одоо бас хойш үедээ бас таниулж байгаагаараа бас ач холбогдолтой юм. А Монгол улсын авраг Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн улсын начин Чимэд бандангаар 4 давлаа. Элэг үлсний версионс баруун талдаан давхар тохоо давхар ачаа давлаа. Тун сайхан барилдаж байгаа начин да. Би хараач одоо ер нь тун сайхан. За тэгээд ер нь гүйж хараа ижив дээр бол усраа аавтайгаан бас алдар даврахтай бас мэдээ адилхан харагддаг. Улсын оврог Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн өнөөдрийн барилдаанд 4 давж шөвгийн 8 одоогийн байдлаар шалгарч үлдлээ. За тонож барилдаж байгаа хоёр аймгийн начин барилдаа Мягмар сүрэн элэг үстэй бариад авлаа. За энэ давхар ачлаа. Хамаагүй задгаа давхар очиж байх чи юу вэ? Баруун талдаа түрүү. За урд талдаа эргүүллээ. Сал их хэл барилдах барилдаж байна да. Элэг үсний барьсан давхар ачаа. Залгуулж нэг дүүг үрдээд эргүүлээ төл дээр нь буулгачих байна. Монгол улсын авраг Хатбаатарын хүү аймгийн начин Мягмар сүрэн аймгийн начин Баяр баасангаар 5 давж өнөөдрийн барилдааны шөвгийн 4 шалгарч үлдлээ. За Бяртай байна да. Тэгээд Бяртай хүнийг өөрөө очиж мордох гэсэн мордон дээр нь тойрж эргээд элэг үснээс Бяртай түрээд арчиж байна. Өнгөрсөн 7 хоногийн барилдаанд шөвгийн 4 төлсөн өнөөдрийн барилдаанд мөн л одоо шөвгийн 4 шалгарч үлдлээ. Аймгийн начин Мягмар сүрэн Төв аймгийн угтаал цайдамсан рүү аймгийн начин Мягмар сүрэн аймгийн начин Баяр баасангаар 5 давж их шөвгийн 4 шалгарч үлдлээ. За Мягмар сүрэн эндээс харин нэг бярлахад мордчих үедээ баруун талаар анзуулсан төрүүд ер нь элэг үсний версионс дүүгүрж эргүүлчих гээд байсан да. Баруун талаар онцлогоо шуудагны барьсан дүрсэн. Цогтбаатар арсан ч одоо бас Бяртай Арслан. Шуудагны шихаад явлаа. Түрээ тгөөлөө мордлоо давлаа. Бас сайхан Бяртай байна. Төв аймгийн Угтаал зайдамсан Мариат Монгол улсын оврог Хатбаатарын хүү аймгийн нэчин Мегмөр сүрэн Аранга аймгийн гарсан Цогтбаатараар 6 давж өнөөдрийн хүчит 128 бүхийн барилдаанд үзүүр төрөө уулалтгаар шалгарч үлдлээ. За ерэн шуудагны барьсан нэлээд элбэг дүүхэн мордчихж байна. Татаад мордчихлоо. За ерэн ингээ даваа туг тойроо гүйж хараач яваа бол одоо бас тэр Амраг Хатбаатарын эд залуу настай бас онцгой тийм адилхан одоо сайхан харагддаг. Сайхан ч одоо би хараатай нуруу туруутай юм бөх сайн байгаа гэдэг юм бол одоо нотлон харууллаа. Төрүүчийн барилдаанд их шөвгийн дөрөв шалгарч үлдсэн бол өнөөдрийн барилдаанд үзүүр төрөв алдахаар шалгарч үлдэж байна. Аймгийн чимэг мөрсөрөнгийн хувьд элэг үсний барьцтай болоод давлаа. Давхар очлаа, давлаа. За мөн гоё давлаа та. Элэг үсний барьсан баруун талдаа давхар очоо давлаа. За ер нь үзүүр дөрөнд үлдээд ийм гоё уран гоё мэхээр давдаг барилдаан бол ер нь ховор доо. Тэгээд энэ их жинтэй барьтай том биетэй өнгөд гоё давхар очлаа. Төв аймгийн Угтаал зайдамсан Мариат Баатар хангар дэвчээний бөх. Аймгийн нэмэх нэчин Хадбаатарын Мягмар сүрэн улсын нэчин Дулам сүрэнгийн Жанч удиржийн нэрмжт үндэсний бүхийн барилдаанд 7 даван төрүүллээ. За элэг үсний барьсан асуул ташаан дээгүүр нөлөөн тавиал давхар оччихлаа. Давхар ачаа мэх бол одоо бас энэ том хүнд үлэх тохиромжтой мөх. Ачиж байгаа энэ одоо баруун хөл дээр бол одоо Баатар хүүгийн хөндийн төв нэг л шилжчих юм бол энэ дээр 1000 уян байгаад одоо бяртай байгаад мэгтэй байгаад ч нэмэргүй. Чангарч тусмаад одоо нисэлтээ ундаг. Гоё давхар очиж давлаа. За Төв аймгийн Угтаал цайдамсмын хүү Монгол улсын алдар тавар Хатбаатарын хүү аймгийн нэчин Мегмар усрын Монгол өвхийн өргөнд улс аймгийн алдар цолтой өчид 128 бүхийн барилдаанд анх удагаан төрүүллээ. Төрүүлэх төрүүлэхтэй бол бахархалтай сайхан барилдаа төрүүллээ. За Говьлтай аймгийн төв өргөсөн Мариат хилчин спортороо хан тайшир дэвжээний бүх аймгийн зан даваа мөнхийн Баатар хүү ус урантай сайхан барилдаж өнөөдрийн барилдаанд одоо үзүүрүүллээ.